Зорлог соёлынхан амжилт үзүүлсэн спортын тамирчид улс төрийн албан тушаалтнуудад цэргийн цол олгох асуудал сүүлийн үед хавтгаарсан. МС ерөнхийлөгчийн захирамжаар ажлын хэсэг байгуулагдаж цэргийн цол олгох журамд өөрчлөлт оруулах харуулжээ. За ингэснээр цэргийн цолыг зөвхөн цэргийн өндөр мэрэгжил эзэмшсэн албан хаагчдад олгож байх юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн захирамжаар батлан хамгаалахын сайд сайхан баяраар ахлуулсан ажлын хэсэг цэргийн цол олгох журамд өөрчлөлт оруулахар ажиллаж байна. За энэ ажлын хэсэг хоёр үндсэн өөрчлөлтийг цэргийн цол олгох журамд оруулна. Нэгдүгээрт цэргийн цолыг зөвхөн цэргийн мэрэгжил эзэмшсэн хүнд олгоно. Хоёрдугаарт цэргийн хувцс хэрэглэлийг мөн цэргийн зориулалтаар ашигладаг болгоно. За өнөөдөр цэргийн дөрөвт хувцсыг ажлын хувцс болгох, за дурын дэлгүүр худалдааны төвд зарж борлуулах нь түгээмэл. За мөн амжилт гаргасан спортын тамирчид урлаг соёлынханд цэргийн цолыг ямар ч шалгуургүй олгох асуудал нийгэмд тэр дундаа олон нийтийн дунд шүүмжлэл дагуулдаг. Тэгвэл энэ асуудлыг цэгцлэх ажлын хэсэг тооцоо судалгаа үндэслэл зэрэг бэлэн болгочээ. За ингэснээр цаашид цэргийн цолыг зөвхөн цэргийн мэрэгчлэлтэй хүмүүст олгож байхаар болж байна. Ер нь сүүлийн үед тамирчдыг соёл урлагийн байгууллагын одоо хүмүүсийг цэргийн цол олгодог асуудал байна. Жишээлбэл одоо улсын цол авсан, цолоо ахиулсан үндэсний өвх бусад одоо спортын амжилт гаргасан тамирчдад цэргийн цолыг тэр тусмаа одоо ахлах офицерийн цолыг хошуучаас хурандаа хөртлөх цолыг олгож байгаа. А цэргийн мэрэгжилтэй спортын албан хаагч байж болно. Спортын байгууллагыг толгойлж болно. Гэхдээ цэргийн албаа хаадаг, цэргийн сургууль боловсруулалт эзэмшсэн албан тушаалынхаа шаардлагыг хангасан байх ийм шаардлагыг тавина. Тэгээ энэ шаардлагыг хангасан хүмүүс бол спортын бусад одоо урлаг соёлын хүмүүс нь бол цолоо хэдэлж хэрэглэж болно гэсэн. Энэ зүйлийг цэгцлэх үүднээс ерөнхийлөгчийн захирамжаар ажлын хэсэг байгууллагад ажиллаж байна. За цэргийн цолыг урлаг спортынхнаас гадна улс төрийн албан тушаалтнуудад олноор нь олгсон байдаг. Тэгвэл үүнийг ч мөн цаашид зогсооно гэдгээ батлан хамгаалахын сайд мэдгдлээ. Тэгэхээр тэр төрийн захиргааны болон улс төрийн албан тушаалтнууд орон нутгийн захиргааны байгууллагад ажиллаж байгаа албан хаагчдын хувьд бол өнөөдөр цол авсан хүмүүс бол 300 орчим хүн байна. Бэлтгэл цол авсан. Тэгэхээр энэ бэлтгэл цолыг авдаг журам бол их нарийн байдаг. Байлдааны болон одоо тусгай сургалтанд хамрагдсан, дайчилгаатай сургалтад хамрагдсан одоо албан хаагч, цэргийн албан хаасан, оногдуулан данслагдсан албан хаагч тухайн одоо дайчилгааны сургалтад оролцох хэмжээнийхээ албан тушаалын цолыг тухайн сургалтад оролцох үедээ зөвхөн одоо хэрэгдэж тэр одоо 14 хоног байна 3 сарын хугацаатаа сургалт цогцолтод оролцохдоо тэр хувцс бором өмсөж цолоо хэрэглэнэ. Харин одоо урлаг спортынханд олгсон байгаа цэргийн цолыг хурааж авахгүй. За цэргийн цол олгох журамд өөрчлөлт орсноос хойш цэргийн цолыг цэргийн мэрэгжлийн бус хүнд олгохгүй болох юм байна. За батлан хамгаалахын сайд журамд ямар өөрчлөлт оруулах санаалаа тун удахгүй ерөнхийлөгчөд танилцуулж албажуулахар болжээ.